За би өөртөө хүүхдтэйгээ одоо хэрхэн харилцах вэ гэж эцэгчүүд их ярьдаг. Тэгэхээр өөртөө хүүхэд хаанаас гарсан бэ? Тэрний үр үндсэн юу вэ гэдэг талаар нэлээд бодох хэрэгтэй болж байна. Хүүхэд гитсээсээ төрөхдөө одоо өсөж хөгжөөх те бүх боломж потенциалтайгаа төрдөг. Харин тэр уурыг хүүхэд одоо өсөж торинж байгаа орчноосоо гэр бүлээсээ одоо сургуулийн орчноос цэцэрлэгийн орчноос тэр төлөвшиж байдаг учраас яг тэр уурын цаанд байгаа урхагийг судлах нь бол хамгийн чухал. За ууртай хүүхэд тэгвэл яадаг вэ? Та жишээлбэл уурлаад байвал яах ёстой вэ гэхээр та уурсан үедээ ямар үед хөвчлэн хүүхдтэйгээ ярилцахдаа хүүхдтэйгээ харилцахдаа уурладаг вэ гэдэг талаар маш сайн үр дүр дүгнэлт хийх хэрэгтэй байдаг. Ямар тохиолдолд би хүүхдтэйгээ харилцахдаа хэрхэн харилцаж байна вэ гэдгийг нэгдүгээрт бодох хэрэгтэй. Би хүүхдтэй хэрхэн сонсож байна? Би хэрхэн биеийнхээ хилэмжээр хүүхдтэй хүндэтгэлтэй харилцдаг үлээ? Миний үгийн сонголт юу байдаг үлээ? За би хүүхдтэй эхнийхээ өгүүлбэр дээр л шууд яагаад гэж асуудаг билүү? Эсвэл ямар нэгэн те өөрийг нь ингээ үгүйсгсэн өөрийнх нь хүсэж байгаа зүйлийг нь шууд одоо хэлэхгүйгээр одоо хориглох өөрөөрөө шууд одоо хүчлэх ийм аргуудыг хэрэглээд байгаа юм шүү дээ гэдэг дээрээ дүгнэлт их хэрэгтэй. За. За ууртай хүүхдээ өөрөө та уурлаад байх юм бол уур ер нь юу болдог вэ гэхээр уур маш богино хугацаанд хүнд одоо уур хүрдэг, хүний уур хүрдэг. Энэ үед хүн өөрийгөө ямар нөхцөлд уурлж байгаагаа мэдсэн тохиолдолд өөрийнхөө сэтгэл хөдлөл мэдрэмж удирдах нь хамгийн чухал. Нэгдүгээр нь өөрийнхөө бодлоо удирдах. Бодлоос мэдрэмж, мэдрэмжээс үг, үйлдэл гарч ирдэг учраас та хамгийн түрүүнд хин нэгэн одоо хүүхдтэй, гэр бүлийнхаа хүнтэй, одоо ажлынхаа хүмүүстэй, хүмүүсийн одоо хийж байгаа үйлдэлээс болоод та уурлж байвал нэгдүгээр нь та тэр хүний талаар бодлоо, тэр хүний үйлдлийг арай өөрөөр эерэг бодлоор өөрчлөлт үүсгэх юм бол таны бодол тэрхүү одоо хормхон төдий таны бодол өөрчлөгдөж яг л нөгөө тэнгэр дээр үүл хөөгдөө салхинд хөөгдөө алга болдог шиг та тэр бодлоо удирдах боломжтой. Сэтгэл хөдлөл буюу хүчтэй уур бухимдлаа удирдах бас нэг арга бол бид бүхэн бүгдээрээ мэддэг амьсгал дээр нэгд бодлоо удирдах, хоёрт бие махбодоо чагнаж өөрийнхөө амьсгал өөрийнхөө биед юу олж байгаагаа анзаарч гүнзгий амьсгаа авч за тэгээд өөрийгөө одоо хамгийн тухтай байх, тайван байх тэр орчинд очиж өөрийгөө тайвшруулах хамгийн үр дүнтэй бас арга байдаг юм аа.